Жилдээ зам тээврийн осын улмаас 500 гаруй хүн харамсалтайгаар нас барж байна. Осол хэргийн дийлэнхийн жолоочийн хариуцлагагүй байдлаас болж хэрхэн гарч байгааг цагурд мэдээллийн хөтөлбөр цуурлаар хөндсөн. Өнөөдөр зам тээврийн осол гаргаж хүний амнаас эрүүл мэндийг хохироосон хүнд хуулийн ямар хариуцлага хүлээж байгааг бид тодорхойллоо. Хагас жилийн байдлаар 13,000 гаруй зам тээврийн осол гарчээ. Осол бүрийн цаана хэн нэгэн амнаас эрүүл мэнд эд хөрөнгөөрөө хохирсон гэсэн үг. Өнөөдөр мөрдөж байгаа замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд осол гаргасан жолоочийг хамгийн багадаа 100,000 төгрөгөөр торгож байна. Одоо нөгөө усад орно гэдэг нь эрүүгийн хуулийн санхны хацуу бага байдаг. За, эрүүгийн хуулийн 27-р бүлэг хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн ашигтны журмын эсрэг гэмтрэг буюу 27-гийн 10 дахь заалт, 11 дахь заалтаар болохоор одоо тээвэр хэрэгс жолооч яваад бусдын амнаас эрүүл мэндийг хохирсон бол 3-5 жилийн хугацаагаар одоо тээвэр хэрэгс жолоодох эрхийг хасаад 1-5 жилээр зорчих эрхийг хязгаарлах буюу эсвэл 2-5 жилийн хугацаагаар хорхил шийдэгдэх хуулийн санкцтай байгаа. Зам тээврийн осол гаргасан тухайн арганд ихэвчлэн 2-5 жилийн ял оноож байна. За, хэрвээ 3-аас дээш хүний амнаас хохирсон бол тухайн арганд 8 жил хүртэлх ял оноож байгаа маа. За, өчигдөрл гэхэд зам тээврийн осолтой холбоотой хэрэг маргаан хэрхэн шүүгдсэнийг их сурвалжаас тодрууллаа. Замын хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгслийн ашигтны журмын эсрэг гэмт хэрэгт тооцогдож байгаа 27-10-10-аар шийдвэрлэгдсэн. Ашиглалтын журам зөрчих. Тэгээд үүнд бол тухайн шүүгдэгчид бол шүүхээс 1 жил 6 сарын хорих ял өгнөгдүүлж, за, холбогдох хохирлыг шүүгдэгч болон иргэний хариуцагчаас гаргаж хохирогчид олуулахар шийдвэрлэсэн байна. Энэ мэт жилд зам тээврийн 12,000 гаруй хэргийг шүүхөр шийдэж байна. Зам тээврийн осол санаандгүй үйлдэлээр гарсан гэх үндэслэлээр хайрцангуй ялын хэмжээ бага байгаа нь дээрх баримтаас харагдаж байна. Түүнчлэн зарим хэргийг тэнсэн харгалзах зарчмаар ялаас чөлөөлөх нь их байгаа нь судалгаагаар гарчээ. Тухайн жил шинэ шийдвэрлсэн хэргийн 8.3 буюу 10 орчим хувийг зөвхөн энэ зам тээврийн ослын улмаас гарсан гэмт хэргийг хэн шийдвэрлсэн тоо мэдээлэл гарсан байгаа. А, үүний болохоор 542 хүн яг ял шийтгэл аваад хойрох торгох нийт төстэй ажил хэлхэл авсан бол мөн дээр нэмэгдээд хойрох ял оногдуулахгүйгээр тийссэн хүний тоо 479, а мөн эрүүгийн хариуцлагаас чөлөөсөн хүний тоо 13 гэсэн юм мэдээлэл байна. Хамгийн сүүлд нэгэн залуу гэр бүл аялалд явж байгаад аймшигтээ осолд өртөж 29 настай цэл залуухан бүсгүй амиа алдаж нөхөр хоёр хүүхэд нь эмнэлгийн орон дээр үхэлтэд тэмцэж байна. Энэ мэт аймшигт тэргүүд гарсаар байхад зам тээврийн осол санаатай бус үйлдэл гэсэн нэрээр ялаас мултарсаар байх уу. Ганцхан жилийн хугацаанд 500 гаруй хүн хариуцлагагүй жолоочийн буруугаас хорвоог орхиж байгаа энэ үед зам тээврийн осол гаргасан жолоочид ноогдуулах хариуцлагыг чангаруулах цаг болсныг дээрх жишээнүүд харуулж байна.